Хүмүүс төлөвлөгөө гаргахтаа юунаас эхлэхээ сайн мэдэхгүй байна гэж хэлдэг. Тэгээд одоо 12 сар гарчихсан байгаа бол за нэг мөсөн 1 сарын 1-ээс л болъё гэж хойшлуулах хандлагатай байдаг. Би юу зөвлөхөө гэвэл яг өнөөдөр хідэн бэ тэр өдрөөс ахвалаад төлөлтөө хийгээл эхэлчихсэн хамаагүй дээр байдаг. Тэгээ төлөлт хийн гэдэг бол миний бодлоор бол яг өөрийнхөө амьдралыг ерөөсөө гайхамшигтай утга учиртай болгох, дээрэс нь аливаа боломж ирэхэд бэлэн байдлыг хангадаг учраас маш чухал зүйл гэж бодд юм аа. Би яагаад 11-12 сарыг тусгаалan энд тусдаа дэвтэр гаргаж хөтлөж байгаа гэвэл 2019 он миний гайхамшигтай ерөөсөө амьдралын жил болж өнгөрөх ёстой гэж би одооноос тунхаглаж байгаа. Тийм учраас энэ бэлтгэлээ хангахын үүднээс энэ тусдаа дэвтэр гаргаж хөтлөж байгаамаа. За энэ дэвтрээс ерөнхийдөө ингээд харах юм бол миний ингээд нүүр хуудсан дээр өрөөгөө бичсэн энэ байдал харагдаж байна. Энэ 11 сарын нүүр хуудас байгаа. Тэгээд ер нь миний дэвтэрт ямар зүйлийг агуулгадж байгааг бол энэ уртлын гарчгаас нь харах боломжтой. Бүгдийн энэ хуудсын дугаарлалцсан учраас альва юм хайгаад болоход бол миний гараар л тэмдэглэж байгаа тийм дэвтэр байгаа. Ямар л ямар дэвтэр байж болох юм аа. За ер нь бол би өөрийнхөө бас энэ юг зураг хавьяасыг хөгжүүлэхээр шийдсэн учраас заавал ямар нэгэн байдлаар усан будагтай юм зураг хийх гэж оролж байгаа. Дээрэс нь ер нь бол өнгө хослол дээр ч гэсэндээ надад сурах зүйл их байдаг учраас хичээж байгаамаа. Тэр аливаа дэвтэр заавал ийм байх алавгүй, нүүр хуудас байхгүй ч хийж болно. За дараагийн 2 хуудас бол миний сарын төлөлт байгаа. Хийх ажлаа төлөвлөсөн байдал. Тэгээд бас зорилтуудаа хийх ёстой зүйл гэж үзэж байгаа зүйлүүдээр энэ ч бас чагсаасан байгаа. Тэгээд ер нь бол миний зорилтуудын ихэнх нь биелээгүй. Тэгвэл тэглээгээд энэ бол бүтлгүүцсэн гэсэн үг. Ерөөсөө 11 сар бол маш амжилттай сайхан сар байсан. За энэ 11-р сарын 1 одоо үндэсний өгөх өдөр байсан. Тэгээд тэр үеэрээ би өөрийнхөө зорьсон зорилт амласан амлалтаа бол хэрэгжүүлсэн учраас сэтгэл маш их үеиг байгаа. Тэгээд яг хаана юу өгсөн бэ гэдэг нь л чагсаагаа тавьчихсан. Тэгээд энэ миний өөрийн амьдралд их чухал баримт болж үлдчихэж байгаамаа. Тэгээд цаашдаа бол би зорилготой төлөвлөгөөтэйгээр өгөх ийм бэлтгэлээ хангаж ажиллана. Тэгээд эх жилийн 11-р сарын 1-нд бас ямар байдлаар өгч болохоор байна уу? Одооноос ерөнхийдөө бэлтгэлээ хангах юм аа. За тэгээд энэ ерөнхийдөө 7 хоногийн төлөлтүүд гарч ирсэн байгаа харагдаж байна. Тэгээд юу энэ 7 хоногийн өдөр одоо ингээд пүрэв гаргийн хийх ажил, баасан гаргийн хийх ажил байгаа. Тэгээд энэ ч нь болохоор миний өөрийн хувийн тэмдэглэлүүд байгаа. Тэгээд тэрийг эргээд ингээд уншихад маш их сайхан гоё сэтгэл үеиг, тийм зүйлсийг дурсгалтай зүйлсийг бас оруулж харах боломжтой байдаг. Тэгээд 11-р сард маш том санхүүхэн шийдвэр гаргах шаардлагатай байсан. Тэгээд тэрийг бүгднийг чигсааж бичсэн учраас яг юу авал тохиомжтой вэ гэдэг дээр тухайн үед нь цаг алдалгүй шийдвэр гаргахад бас тос болж исэн юм аа. Тэгэхээр хэрвээ ингээд толгоон дотор ингээд бодол санаа эргэлдээд байгаа бол тэрийг буулгачихсан дээр гэдэг юм аа. Тэгээд энэ бол миний мөрөөдлийн живэр гэж нэрлсэн боловч толгоон дотор байгаа санал бодлол буулгах тийм хэсэг байгаа. Тэгээд дээрэс нь бас хэрэгтэй гэж үзэж байгаа юм. Аливаа тэмдэглэлийн ивээс энэ дэвтэрэндээ төлөвлөгөөнийхөө хажуугаар бас хөтэлдэг. Тэгээд эргээд санаа авахд их чухал зүйлсийг энэ ч бол бичсэн байдаг. Тэгээд миний бас тэмдэглэлүүд өөртөө зоригжуулж байгаа хуудаснууд их чухал. Тэгээд тэрийг би бас зориуд энэ ч цуглуулга байдлаар хадгална гэж бодож байгаа. За ингээд 7 хоногийн төлөвлөлт маань үргэлжилж байна. Энд ч тэмдэглэл явагдаж байна. Энд болохоор миний аливаа YouTube дээр гаргах видеоны санаа, тэгээд хамтран ажиллах санал гэх мэтлэн тийм зүйлс байгаа. Тэгэхээр энэ дээр ч гэсэнтэй өөрийнхөө санал бодлоо ингээд цаасан дээр буулгах тусам улам эмх цэгцтэйгээр гарч ирж идэг учраас миний бэлтгэл бас сайн хангагдах боломжийг миний энэ дэвтэр бүрдүүлж идэг юм аа. Тэр энэ 7 хоногийн одоо ингээд төлөвлөлт маань жаашаа үргэлжилсэн байдлыг та нар харж байна. Тэгээ ерөнхийдөө заавал өдөр болгон бүх хийх ажлаа болж агсаахгүй.
тухайн үедээ марцгүй гэсэн юмнуудаа л оруулаад хийчнэ. За энэ дээр болохоор би өөрийнхөө сонсон номны тэмдэглэл, үзсэн киноныхаа тэмдэглэлийг бол хийсэн. Тэгэд энэ бас ингээд эргээд үзэхэд маш их дурсгалтай гоё хуудсуулт юм бэлээ. Тэгээд тэр номныхоо тухай хэсгийг энэ чи бичээд киноныхоо тухай чимээсийг бичээд тэгээд доороо болохоор хувийн тэмдэглэл над өөрт мань төрсэн сэтгэл юу байна вэ гэд. Тэгээд яг би нэг хоёр хэлтэй хүн учраас аль тухай төхөмжтэй санагдсан тэр хэлээрээ л явчихдаг юм аа. За энэ нь болохоор надад өөрт мань их хайтайхан санагдсан чимэглэл учраас 12 сарынхаа нойр хуцыг ч гэсэндээ энэ чимэглэлээр авч явъя гэж шийдсэн. Тэгээд эргээд ерөөхдөө зохиомж тэгээд бүтцэн нь бол адилхан хийх ажлаа бичээд тэгээд доор нь тухайн үедээ тэмдэглэл хөтлөхөөр ивэл тэмдэглэлээ бичээд явж байгаа. Тэгээд маш их дурсгалтай гой сэтгэлдлүүдийг бас энд бичих боломжтой. Тэгээд хизээ хинтээ юу ярьж тохирсон бэ гэдгээ ч гэсэндээ буулгацсан байхад бол эргээд нөгөөдгөө санахад их хэлбэрхэн болдгоо. Ирэх жилээс миний бас нэг анхаарах гэж бодоод байгаа юм бол энэ загвар, фэшнтэй холбоотой зүйл байгаа. Тэгээд ер нь бол би өөрийнхөө загвар стил имижийг улам хөгжүүлэе гэж бодож байгаа. Тэгэхээр тэрэн дээр бас юу хийж болохоор байна уу гэдгээ одоо нас жоохон төлөвлөж нэг бяцхан чимэг одоо оролт ч юм уу цүнх ч юм уу тэгээд үүл усаар ингээд оруулчихсан байгаа. Тэгэхээр энэ 7 хоногийн ерөнхий загвар маань бас тийшээгээ хэлбийсэн байдалтай байгаа. Тэгээд энэ 7 хоногт бас онцгой гоё үйл явдал болсон. Тэгэхээр ажил дээр болж байгаа үйл явдал ч гэсэндээ бидэнд хэрэг гоё санаа өгж байгаа бол тэр санаануудыг бас цуглуулж бичих нь бол маш үнцэнтэй зүйлийг бидэнд бүрдүүлж идэг. Тэгэхээр энэ болохоор бас дахиад нөгөө мөрөөдлийн жигүр гэдэг шиг тэрүүн гарсанчлан энэ одоо яг ямар л санаа миний толгойд эргэлж байна. Тэрийн бүгднийг буулгасан энэ байдлыг харж байна. За дараагийн хуудсанд болохоор 11 сарын сүүлийн 12 сарын эхний өдрүүдийг оролцуулсан энэ 7 хоногийн төлөлтөө. Тэгэхээр би гадуур ажилтай байсан учраас нэлээд товчхон барагтай бол юм гарахгүйгээр хийх баха гэж бодож исэн. Тэгээд тэрнийхээ дагуу энэ төлөлтийг бол хийсэн байгаа. Тэгээд за яг тойм дээр бол яг яаж ч гэсэн сайн очроо олохгүй л байна. Гэхдээ ерөөхдөө дүгнэлт тойм их чухал. Тэгэхээр энэ 11 сарын би зүгээр товчхон нэг үгүй ганц хоёр юмар илэрхийлчихсэн боловч цаашдаа одоо 12 сард бол би 2018 оны юм тойм гаргая гэж бодож байгаа, дүгнэлт гаргая гэж бодож байгаа. Тэгээд юу нь болсон бэ? Юу нь сайн болсон бэ? Юу нь яхавдаа байсан бэ? Юу гэдэг эргэж хармаар байгаа вэ гэх мэтлэн тэр зүйлээс хийж бодож байна. За 11-р сарын нэлээд олон зорилтууд бүрэн хэрэгжээгүй. Тэгээд тэдгээр ихэнх нь миний хувийн хөгжилтэй холбоотой байгаа. Тэгэхээр хувийн хөгжлөө яаж хангах талаар ч гэсэндээ энэ ч биш тэмдэглэсэн юмнууд байгаа. За ингээд 12 сарлаа орж байгаа. Ийм самрын чимэглэлийг оруулсан байгаа. Тэгээд аливаа он сар ингэж дуусах төгж яхад бол хүн их олон зүйлийг хэрэгжүүлж бодож дүгнэлт гаргах шаардлагатай. Тэгээ хүний амьдрал ч гэсэндээ ер нь яг юуны төлөө амьдраад байгаа вэ? Утга учир юу вэ гэдгээ сайн тунгаахгүйгээр ингээд зүгээр л амьдрсаар хагаад өнгөрчих юм бол их харамсалтай байдаг. Тэгэхээр нэг Библиэд хамгийн дэлхийн хамгийн ухаантай гэж нэрлэгддэг хаан Соломоны хэлсэн үгэнд юу жилдэг вэ гэхээр амьдралын мөнгөн утастай зүрлээд тэгээ тэр мөнгөн утас тасархаас өмнө та нар яг юуны төлөө амьдраад байгаа эргэж бодоороо гэсэн утгатай юм хэлдэг. Тэгээд нүдэнд чинь юу харагдаж байна? Төрхөнд чинь юу хүсэж байна? Тэрийг сайн хөөх хэрэгтэй. Харамсах хөнгөөр амьдрах хэрэгтэй. Гэхдээ энэ бүхнийг чи бурхныхаа өмнө үлдэж байгаа гэдгийг санахтан өөрөөр хэлбэл авлаг энэ нүгэлтэй зүйлийг битгий хийхсэн утгатай зүйлийг сануулсан байдаг. Тэгээ бодохоор за энэ амьдралыг бол утга учиртай сайн сайхан баяр баясгалантайгаар ингээд өнгөрөх хэрэгтэй. Харин тэгж өнгөрөхдөө ерөөсөө ямар нэгэн байдлаар бусдад ерөөсөө гай болж болохгүй. Тэгээд өөрийнхөө амьдралыг бол өстой нэг амьдрсан шиг л амьдрах хэрэгтэй юм байна гэж би дүгнэлт гаргадаг. Тэгэхээр энэ тэмдэглэл хөтлөөд байгаа гол шалтгаан маань
амьдрсан шиг амьдрахын тулд бас тэмдэглэл хөтлөд байгаамаа. Тэгээд тэр боломжийг энэ тэмдэглэлээс олгодсон байна гэж би харж байгаа. Тэгээд энэ болохоор энэ номонгоос авсан их гоё саата тийм үзэг байлээ. Тэгээд энэ зурсан зургандаас ингээд жоохон чимэг оруулж байгаа гэрэлцэн саа. Тэгэхээр яг энэ шиг ингээд тэмдэглэл хөтөлчгөр уг нь бол нөх ингэж заавал саамаагаар чимэглэх шаардлагагүй зураг байгаа зү тэ. Тэгэхээр тэмдэглэл хөтлөх гэсэн тэ шаардлагагүй юм шиг боловч энэ амьдралыг улам баяжуулж ингэж гоё болгодог гэсэн утгаараа бол зайлшгүй хийвэл зохистой тийм үйлдэл гэж хараад ингэж өөрийнхөө амьдралдаа хэвшүүлэхээр тэмцээд байгаамаа. Тэгээд ийхүү тэмцэж эхэлснээс хойш миний амжилт бас нэлээд нэмэгдсэн гэж бас хэлж болно. Тэгэхээр ирэх жил бас хийх ажлуудаа ингээ харах юм бол өмнөхөөс илүү гайхамшигтай ерөөсийн ертөнц намайг хүлээж байгаа юм шиг санагдаж байгаа. Тэгээд өнгөрсөн жил юу нь болсон, юу нь болохгүй байсан бэ гэдгийг дүгнснээрээ би бас ирэх жилдээ бүр илүү оновчтой сайхан амьдрах боломжийг одооноос эхлээд ингээ бүрдүүлж бас чадж байгаа. Тэгэхээр өнгөрсөн жил миний хувьд бол нэлээд хүнд жил байсан. Яагаад тэгэхээр хайртай хүмүүсээс хахацах, ийм зоолон үзэх тийм сорилтыг бол туулсан л та. Тэгээд эргээд харин тэр хүмүүсийнхаа хайрлаж байгаа тэр сэтгэлийг зүрхэндээ тээж тэдний дурсгалыг бас мөнхжүүлэх юм эргэн аргачлалуудыг би бас олж тэдгээрийг хэрэгжүүлсэн гэж бодож байна. За энэ зурагны цаана байгаа энэ уулсыг болохоор би урд нь булган явж байхдаа авсан. Энэ уулсны зурагнаас санаа авч тэгж зурсан байгаа. Тэгээд ерөнхийдөө миний зурх чадвар бас улам л оролдох тусам хөгжиж ин да гэж харж байгаа. За тэгээд энэ болохоор 12 сарын маань зорилтууд байгаа. Ер нь бол эх оныхоо бэлтгэлийг их сайн гаргая гэж бодож байгаа. Ирэх жил бол миний хувьд бол их томоохон жил байх болно. Тэгээд би ер нь бол ажил, мөнгө санхүү, бизнес, хувийн хөгжил тэр бүх юм дээр их томоохон акцуудыг бол гаргана гэж найдаж төлөвлөж байгаа. Бас олон улсын сургалтын дээр заах урилга авсан. Тэрийг бас амжилттай хэрэгжүүлээд Монгол улсынхаа нэрийг тодорхой хэмжээнд өргөөд ирэх хүсэлтэй байна. Монгол улстай ч гэсэндээ явуулах нэлээд хэдэн сургалт байгаа. Тэгээд бас Монголд явагдаж байгаа сургалтын багш нарыг бэлтгэх ажилд бас ажиллаач гэсэн урилга орсон учраас түүний дагуу ажиллана. Тэгэхээр надад бол тэр нь бол ихэвчлэн сайн дурын чанартай. Миний яг үндсэн бизнесээс нь гадуур хийгдэж байгаа ажлууд байгаа. Тэгэхээр тэр болгоныг би тэнцвэртэй зөв оновчтой авч явах хэрэгцээтэй болох юм аа. За тэгээд дараагийнх нь хуудаснаас бол энэ 7 хоногийн төлөлтүүд маань гээд эхэлж байгаа. Тэгээд яг түрүүний загвар надад ерөнхийдөө таалагдаад байгаа. Энэ 10 хөндлөн тэгээд энэ 7 хоногор ингээд төлөлөд аваад явах юм дээр тэгээд яг тухайн өдөр яг юу хийсэн бэ тэрийг интернет бичээд тэмдэглэх шаардлагатай байвал тэмдэглэл хөтлөөд бас явах боломжтой маань гэж хараад байгаа. Тэгээд энэ дэвтрийнхаа засвар зайг тэмдэглэл зориулъя гэж бодож байгаа. Тэгээд энэ дэвтэр маань бас санал бодлоо уралдуулахад их тохиромжтой байдаг учраас ер нь ямар л санаа төрөн тэрийг эндээ бас бичиж гэж бодож байгаа. Тэгэхээр ер нь бол ингээд зүгээр юм цаас тэгэл нэг бал байхад л ерөнхийдөө өөрийнхөө амьдралыг төлөвлөд аваад явж болно. Тэгээд өнгөрсөн жилээ эргээд харах юм бол би томоохон мөрөөдлөдөө бол хэрэгжүүлж чадсан. Жишээлбэл би охиныгоо Солонгост твтэж имжлүүлж эсрэгийн засах имчилгээ авъя гэж бодож исэн маань биелсэн. Охиноо бол 2 ч удаа нэг удаа 7 хоногор, нэг удаа 2-7 хоногор хэвтүүлэн имжлүүллээ. Тэгэх болгонд миний охин тодорхой хэмжээний ахиц гарсан. Дээрэс нь охиныгоо бас зогсоогчийг Америкээс захиалж авчирч чадлаа. Тэгээд
гадуур охиныгоо зөөж авч явахад манай машин багтаад байсан учраас ардаа тэрэгэнцэр орох боломжтой юм гэр бүлийн машин авах юмсан гэж хүсэжсэн мөрөөдөл маань ч гэсэндээ биелсэн. Өчигдөр бид машинаа худалдан авч чадсан. Тэгээ бодох юм бол 2018 он төсөөлж байгаагүй их гайхамшигтай амжилтуудыг бол бодит биелэл болгосон тийм он баха. Тэгээд энэ амжилтанд бол миний дэвтэр энэ төлөвлөх хөвшил их нөлөөлсөн гэж бодож байна. Тэгээд